Энэ жилийн наадам бол ерөөхдөө монголчууд тэр яриа сайхан наадсан. Ер нь бол шин сайхан арслантай болсон, шин сайхан гардтай болсон. Ер нь ингээд өсгөрөөдтэй шин залуу үе ингээд түрэн орж ирж байна гэд хүмүүс маш ам сайтай байсан. Ер нь энэ жилийн наадам ер нь үзүүштэй аюу гой сонирхолтой болсон гэж бодож байсан боловч мэдээж жил болгоны наадамны ардаас яригддаг. Ялангуяа одоо бөхчүүдийн араас яригддаг. Допингийн асуудал яригдаж эхэлж байгаамаа. За тэгээд өнөөдөр бүгдээрээ яг юу болоод байгаа юм бэ гэдгийг бүгд хамтдаа зөвхөн харцгаая. Тэгээ ер нь бол Монгол бүхэд энэ допинг гэдэг зүйл яагаад ингэж байнгын л ингэж одоо баг араас нь холбоог боллоо. Тэгээ ийм байгаад байт юм бэ гэдэг бүгд үзцгээе. За юун дөрөв бүгдээрээ наадмын үзүр төрөүний барилдаа нэг хамтдаа үзэж сонирхъя. Үзүр төрөүний барилдаа бол маш гоё байсан. Энд чинь огшоотл барилдсан шүү. Энэ нэлээд гоё барьцтай байсан. Уг нь. Ингээ барьцаа алдчихсан. Ингээд босоод ирсэн батогнаа. Арслан ингээ босоод ирж байгаа. За. Гараачсан. Яа. За ингээд ингээд энэ сайхан нөлөөслүүлсэн бүч болсон. Ингээд мэдээ жил болгоны үзүр төрөв бүхий барилдаа бол маш сонирхолтой болдог. Миний хувьд бол бүхэд бол туртай. Ер нь сүүлийн жилүүдэд ерөөхдөө одоо энэ сошиал медиагийн ачаар гэх юм магадгүй заяа. Одоо ингээл Батцүүр аваргын талаар ингээл янз бүрийн юм ярьдаг. Оюун бол Дарслангийн одоо аваргын талаараас тий. Оюун бол Дарслангийн талаар ингээл янз бүрийн юм ярьдаг. За тэгээд энэ нэг сонирхолтой санагдаад ер нь бүхийг үз сонирхох болсон. За тэгээд энэ жилийн барилдааны хувьд бол Баян-Хонгор аймгийнхан бол шин сайхан арслантай болсон. Тэгээд Батмагны арслан гэдээ болсон юм аа. Наадам сайхан болсон юм. За тэгээ байсан чи үүний дараагаас юу болсон бэ гэх юм бол нэг юм мэдээлэл гарлаа. За он сар өдрийн NTV телевиз он сар өдрийн 5 хүнд хэлж өгье. Өнөөдөр 6 цагийн үед гарсан юм. Дараагийн мэдээлэл улсын наадамд 4 ба түүнээс дээш давсан 32 бүхөөс допингийн сорьцын шинжилгээг авсан. Герман улсад яралтай гормоор шинжилүүлсэн тус сорьцнуудаас 2 бүх допинг хэрэглэсэн нь тогтоогдсон бол нэг бүхийн шинжилгээ эргэлзээтэй гараад байгаа юм. Харин допинг хэрэглэсэн бүхийн улсын баяр наадамд давсан давааг хүчингүйд тооцож, унсан бөхчүүдэд давааг нөхөн олгоно. Энэ жилийн наадмын үндэсний бүхэн барилдааныг наадамч олон сайхан болсон. Шинэ залуу хүчтнүүд төрөн гарсан хэмээн амруулдан магтаж байсан. Гэвч допингийн шинжилгээгээр 2 бүхөөс 20-т бодис илэрсэн бол Завхан аймгийн харьяат улсын гард гончиг дамбын шинжилгээний хариу эргэлзээтэй гарсан. 20-т бодис хэрэгэлсэн нэг бүх нь Хэмтэн аймгийн харьяат аймгийн арслан Баяр Жаргал байсан. Түүний хувьд 5-ын даваанд өвдөг шаардсан бөгөөд 1-4-ийн даваанд түүнд унсан бөхчүүдэд давааны бай шигэнтийг хуулийн дагуу нөхөө олгоно. Харин допинг хэрэглэсэн 2 дахь бүхөөр энэ жилийн баяр наадмын үзүүр бүх улсын гард өсөх баяр хэмээн олон нийтийн сүлжээгээр цацагдах болсон. Түүний хувьд баяр наадмаас хойш ямар нэгэн барилдаанд оролцоогүй бөгөөд улсын наадамд шивгүрсэн шинээр цол хүртсэн бөхчүүд хөдөө орон нутгийн олон барилдаанд барилдаж байна. Харин допинг хэрэглэсэн нь албан ёсоор баталгаажвал түүний цол чимгийг хураан авч бусад бөхчүүдэд олгох юм а. За энэ дээр ингэж ярьж байна. Одоо NTV телевизийн зүгээс ингэж ярьж байна. За ингээд допинг илэрсэн гэж юм. За тэгэнгუთ за өсөг хоёр гардлагоороо наадмаас хойш ерөөсөө ямарч барилдаанд оролцоогүй. За бусад бөхчүүд нь л оролцоод байна. Тэг яагаад одоо энэ өсгөр гэдэг бүхд оролцохгүй байгаа юм бэ гэсэн талаас ер нь бол мэдээлж байгаа юм заяа. Тэгээ энд ажилласан бүх ажиллагаа дэлхийн допинг эсрэг хууль допинг код гэж нэрлэж байгаа. Монголын үндэсний допинг эсрэг дүрм төр одоо хуулийн хүрээнд одоо хийж гүйцэтгэлээ. За 2 дахь тамирчдын нэрийг бид нар бас одоогоор бол задлж болохгүй байна. Ягаад тэгэхээр олон улсын дүрм болон үндэсний допингийн эсрэг дүрмд зааснаар тамирчны төрөний одоо хэлж байгаачлан эрхийн хангах, шинжилгээний дүнгийн эхэлж өөрт нь танилцуулах, бусад одоо цааш нь шинжилгээг үргэлжлүүлэх, өөрөөр хэлэх юм бол бэс өртсөн шинжилгээг шинжилүүлэх хэсэг шийдвэрүүд гарсны дараа бид нар дүрмийн дагуу мэдээлэх үүрэгтэй. За ингэж байгаа. Манайха энийг бас би ингээд бас сайн ойлгохгүйсэн. Яагаад ингэж нэг 2 бүхийг нэгэ зарлчаад байгаа, 3 дахь бүхийг нэгэ зарлахгүй байгаа юм уу те. Тэгсэн чинь ингэдэм байна л да. Одоо жил болгоны наадамд одоо 4-ийн даваагаас дээш ч юм уу 5-ын даваагаас дээш бөхчүүдээс ингээд допингийн сорьц дээж авдаг байна. А сорьцын дээж заяа.
За энийг нь болохоор өмнө нь болохоор Солонгос, Герман улсууд руу явуулдаг. Яагаад вэ гэвэл Монгол улсад болохоор яг энэ допингийн яг энэ ISO стандарт хангасан тийм лаборатори байдгүй юм байна. Тийм учраас баталгаатай гээд Солонгос, Герман руу явуулд юм байна л та. Тэгэнгუთ тэндээс нь яж хат нэг хамгийн багтаа заяа энэ тест баг боломжгүй хамгийн багтаа 7 хоногийн хугацаа гэж байгаа байхгүй. Ерөнхийдөө 14-өөс сарын хугацаанд ч юм уу те. Одоо ерөнхийдөө энэ ингээ хариунууд нь гардыг юм шиг байна. За 7-оос сарын хугацаанд. За тэгэнгუთ энэ бүхчүүдээс нь ингээд буцаад хариун гараад ирнэ шүү дээ. Германаас ингээ Солонгосоос ингээ хариун ирнэ шүү дээ, тэ. Танаас ингээд допинг илэрсэн байна гэх юм бол хэрвээ энэ бүх тэр аас өрцөөгөө шинжилгээний хариу хүлээн зөвшөөрөх юм бол одоо энэ хүмүүсийн нэрийг зарлалтай юм байна. Хэрвээ одоо шүүх шиг те дав заалтнаа би бол энийг хүлээн зөвшөөрөхгүй байна гэх юм бол Б сорцныгоо шинжилгээг явуулт юм байна. Би тэгж ойлгосон. Зүг. За, ингэсэн байгаа. За тэгээ дараагийн мэдээллийг харцгаая. За дараагийн пост. За улсын наадмын үзүүр бүх улсын гарид энэ өсөх баяраас допинг илэрсэн байж магадгүй. Үндэсний их баяр наадмын бүхий барилдаан шүүгэрсэн 32 бүхий допингийн шинжилгээний хариуг танилцуулсан юм. Герман улсаас ирүүлсэн мэдээллээр 2 бүхөөс 20 бодис илэрсэн бол 1 бүхий шинжилгээний хариу эргэлзээтэй гарсан гэж мэдээлвэ. Тодорхойлбол улсын их баяр наадманд 4 давсан аймгийн арслан баяр жаргалаас допинг илэрсэн тогтоогдсон бол 1 бүхий нэрийг хэлэх боломжгүй ба тодорхой хугацааны дараа зарлана гэв. Тэгвэл Баттай их сурвалжийн мэдээлснээр үндэсний их баяр наадамд 8 даван шүүгэрч Монгол улсын гард цолны болслыг хангасан энэ өсөх баяраас допинг илэрсэн байж болзошгүй байна гэж байна. За дараагийн мэдээлэл за энэ зэрэг дээр тавигдсан байна. Яг гадаа. Сүхбаатар аймгийн Онгон сумын харьяат шинээр Монгол улсын гард цолны болол хангасан өсөх баяраас допинг илэрчээ гэд. За зэрэг цэгийн дээрээс ингэ тавьсан байна. За энийг ингэ шеэрлсэн байна. Кензо гэдэг фэйсбүүкт жудаг гэдэг группт. Ингээд бодоход оюун болд бадарч хоёрч хилмигдүүлсэн нь үнэн. Олонний үг ортой арт түмэн тэнэг биш ганц бүхий нэр шийдвэр нь гараагүй байгааг гिचгээд яхаараа зариг мэдсэн байдаг үлээ. Сайн санаж байвал 23 оны наадам дээр допинг илэрсэн бүхий нэрийг зарлаагүй байхад зариг бадарч гэд мэдчихсэн байсан. Шинжилгээ гэж угаасаа 0 ноо юм байна да. За дараагийн одоо IC цэгийн мен дээр за улсын наадмын үзүүр бүх улсын гард өсөх баяраас допинг илэрсэн байж болзошгүй гэсэн мэдээлэл тавигдсан байна. За дараа нь болохоор энэ яах гэдэг юм бэ? 2 бүхий шинжилгээнээс допинг илэрсэн 1 бүхий шинжилгээний хариу эргэлзээтэй гэж Монголын допингийн эсрэг байгууллагаас мэдээллээ гэж байна. За дараагийнх нь. За нэг юм бичлэг байна. AI-аар хийсэн бичлэг AI-аар. Хаанта нөгөө бөхчүүдийн допинг хариу ирчээд их яагаад зарлахгүй байгаа юм бэ лээ. Энэ жилийн туг дахих хүнээ хайж л байна. Хаанта. За бүх тогтмол үздэг хүмүүс бол Сүхбаатар аймгийн Онгон сумын харьяат өсөх баяр гардыг ямархуу хэмжээний бүх байж заал тамхины барилдаанууд ямар сайн барилддаг гэдгийг мэдэж байгаа. Ер нь бол гарцаагүй улсын золонд хүрэхэн тодорхой бөхөө. Харин ямар зол авах вэ гэдэг нь бүх сонирхчдын дундах сонирхолтой асуултын сэдв байсан. Өсөх баяр гарч тогтмол шинжилгээ өгч хариун тэр бүрээд сүрэг гарч байсан санагдаад байх юм. Шинжилгээ өгч тэр сүрэг гардаг байсан хүн гинт наадмын өмнө допинг шаагаад тэгэл хариунд эерэг гараагүй тодорхой байх. Гарцаагүй чадлаараа цолон төрхөн тодорхой хүн бүхийн карьер цаашлаад амьдралаа дуусгахыг ээгүүл бол допинг шаахгүй нь ойлгомжтой. За ямар тааж гардаас жин асах бодис маш бага хэмжээгээр буюу very low илэрсэн юм байна. Энэ нь цол чимгийг нь хураах хэмжээнд хүрэх асуудал үгүй юу гэдгийг тогтоод газар нь тогтооно. Very low гэдэг нь ноднингийн ган үеийг харцгахтай адил case age байж цолыг нь хураах хэмжээнд хүрэхгүй гэж найдаад байгаа. Зөв. Very low гэдэг одоо жин асах гэж одоо хэрэгэлсэн нэг бодис одоо им тарианаас нь маш бага хэмжээ хамгийн бага хэмжээтэй тийм одоо тийм юм илэрсэн гэж байна. Гэхдээ тэгж илэрсэн гэж энэ ч бичсэн байна. Допинг хэрэглэж барилдсан байл гэж бодоход Батмагны арслантаа барилдсан барилдаан дээр доороо хийж авах тэр үед шууд л дарж аваад унгаах байсан байлгүүдэ гэж мунхаглана. Гэхдээ хамгийн гол анхаарах зүйл бол допингийн шинжилгээний авах процесс юм аа. Наадмаас хойш 4 болон түүнээс дээш давсан 32 бүхөө шинжилгээ аваад 24-48 цагийн дотор хариуг нь гаргадаг тийм шинжилгээ авдаг болохгүй бол наад процесс ч угаасаа ингэж олон дүрмийг цааш бухимдуусаар холно. За энэ болохоор ямарч боломжгүй юм байна лээ. 24-48 цагийн дотор одоо энэ хариуг нь гаргадаг тийм шинжилгээний хариуг нь энэ ста маш боломжгүй юм. Би бас ингэж бодож үзэхгүй. Гэхдээ яагаад ингэж наан ч юм уу ингэж теsto мэдгүй хувьд ярьж байгаа шүү дээ. Наан 10 оны юм 7 оны юм яагаад авч болдгүй юм бэ? Тэгээд энэ угаасаа допингийн шинжилгээний хариу нь 7-оос сарын дотор ингэж гардыг юм биш гэж бодсон жоо. Энэ манай бүхчүүд маань яад юм байна. Одоо ингэж наадам төхөөд ирэнгуут одоо эхлээд сумын наадам ч юм аймгийн наадмууд дээр барилддаг. Тэгээд бэлтгэлээ ингэж хийгээд байж идэм байна. Тэгээд ерөнхийдөө ингэж тэр одоо бүхийн гал дээрээ ингэж бэлтгэл сургалтаа хийгээд одоо барилдаа байд юм байна л та. Тэгсэн
Тийм болохоор наагур нь ингэж шинжилгээ өгчөөд улсын наадмын өмнө ингээд одоо яадаг чинь те ингэж энэ нь бол ямарч боломжгүй юм билээ заяа. Яг ямар ч сан наа нь бол маш завгүй байдаг л гэсэн үг юм. Тэгээд улсын наадмын өмнө ингэж яах боломжгүй байдаг билээ. 24-48 цагийн дотор бол дэлхийн хаач баг ингэж гарахгүй юм шиг байлаа шүү. Би ингээд зөв өөрийнхөө хэмжээнд судалж үзэхэд. За тэгээд хамгийн гол энэ үнийг бичээд байгаа юм юу гэх юм бол за өсгөр гард бол угаасаа одоо энэ цолонд бол улсын хэмжээнд барилдах одоо том цолонд хүрэх бол бүх бол байсан. Та нар бол бүгд мэдж байгаа хаа. Бүх мэддэг хүмүүс бол мэдж байгаа хаа. За тэгээд ингээд яагаад жил болгоны наадмаар ингээд юм асуудал гаргаад идэв юм бэ? Хамгийн гол нь Монголын допингийн эсрэг холбооны шийдвэртэй л Монголын ард түмэн одоо бөхчүүд ерөөхдөө шийдвэртэй санал нийлдэг. Ер нь бол ингээ хаймар харддаг. Ер нь бол ингээд дандаа л ингээд ховь дантай хортой ямар нэг хор болдог гэж ингэж боддог юм шиг байгаа юм. За тэгээд ард түмэн бүх сонирхогч нарын дунд яс хайсан мэдээлэл хийлээ. Допинг чинь түрүү бөхөөс илрээд төмний цэнгэлэг сэтгэл санаагаар нь буршлаад байсан чинь одоо үзүр бөхөөс илрээд түрүү бүхэн түүхэндээ допингтой бүхийг давж улсын арслан болох шивдээ бяртаа байна. Хайр гүрний хар хүчний бодлого бөхөө өрөөнд болсон бүхэл барилдаан шүүрч байсан. Улсын цолонд ойрхон бүх маань допинг илэрлээ гэх. Массын хувьд гэх юм бол ерөөхдөө нэг л хардж байгаа. Ер нь бол өс хоёр гардаас бол допинг мопинг бол илэрхгүй. Энэ бол одоо явуулгатай энэ бол нэг хор гэж ингэж үзээд байгаа хардаад байгаа юм л да. Улсын гард өсөх хоёр допинг санаатаагаар хэрэглээгүй гэж сонин цэгийн мэндээр бичсэн байна. Улсын гард өсөх хоёр мэдээллийн би үндэсний бүхний салбар хороо болон допингийн шинжилгээний лабораториос ирүүлсэн алтан бичиг дүгнэлтийг аль бие осоор хүлээн авлаа. Эдгээр баримтад миний өгсөн шинжилгээнд 20-той бодис илэрсэн тухай мэдээлэл багтсан тул би үүнийг хүлээн зөвшөөрч марахгүй гэдгийг олон нийтэд мэдэгдэж байна гэж. Өөрөө хүлээн зөвшөөрч байгаа юм байна те. За мөн допингийн төв үндэсний их баяр наадмыг зохион байгуулах хороо үндэсний бүхний салбар хороотой шинжилгээтэй холбоотой ямар нэг маргаан үүсэх бодол надад байхгүй. Гэсэн хэдий ч би тухайн илэрсэн өөх шатагчийн хасах зориултаа бодис маш багаар вэрэлов илэрсэн бөгөөд цаатаагаар хэрэглээгүй гэдгийг онцлон хэлье. Би сүүлийн жилүүдэд допингийн шинжилгээнд тогтмол хамрагдаж ирсэн бөгөөд бүх хариу сөрөг ямар нэгэн зөрчилгүй гарч байсан. Энэ миний шудрах цэвэр байр суурийг нотолж байна гэж үздэг. Харин одоогийн нөхцөл байдал нь 3 дахь шатгийдийн санаатай үйлдэлд өртсөн байх магадaltaй гэж би үзэж байгаа тул энэхүү асуудлыг хуулийн хэлтийн байгууллагч шалгуулахаар хүсэлт гаргаад байна. Энэхүү хүсэлтийг үр дүнгийн менежментийн банк хүлээн авч шударгаар шийдвэрлэх гэдэгт итгэж байна. Би үнэн зөвийг тогтоолгох, нэр төрөө цэвэрлэхийн төлөө хуулийн байгууллагуудтай бүрэн хамтарч ил тод ажиллана. Цэвэр спорт шудраг өрсөлдөөн бол миний үнэт зүйл амьдралын зарчим. Энэ нөхцөл байдал үүссэн Монголын төр нутаг ус намайг дэмжирсэн ард олонны сэтгэлд сэв сулгасан бол би шинэ сэтгэлээс уушлах хүсэж байна. Надад тэгж дэмжиж ирсэн бүх хүн талархал илэрхийлье гэсэн хариу өгсөн юм байна. Маш гоё хариу өгсөн байна. Ямар ч сан өөрөө ингээд за би ингээд маш бага хэмжээний юм хэрэгэлсэн. Гэхдээ энэ бол нэг одоо хууль хяналтын байгууллаар дахин шалгуулнаа. Хамгийн гол нь допингтой ер нь нэр холбогдсон бүхчүүдийн нэр хүнд одоо бүхийнхээ хүрээнд дээрэс нь одоо Монголын ард түмний нутаг усныхаа хувьд бол нэр хүнд маш ундаг. Ийм учраас монголчууд энэ допингийн асуудал дээр маш одоо хатуу байр суурьтай байдаг. Хамгийн гол юм зүгээр л энэ допингийн хариуг дээр л эргэлздэг. Хариун дээр яг энэ үнэн үү худлаа гэдэг дээр л эргэлздэг. Асуудалд аль болох за нэхүүлцгийн мэн дээр ингэж бичсэн байна. Асуудалд аль болох хүлээцтэй уул суурьтай хандаасай. Very low буюу самсргууд бохирдол. Very low тун илэрсэн тохиолдолд энэ самсргуу бохирдол гэж болцгүй гэдгийг илтгэдэг. Тэгвэл very low гэж юу вэ? Энэ бол допингийн бодис маш бага тунгаар илэрсэн гэсэн үг. Хэрвээ санаатаа илэрсэн бол дунд буюу өндөр тун илэрх ёстой. WADA буюу энэ WADA гэдэг нь манайхаа энэ болохоор нэг дэлхийн хариуг нь одоо яадаг лаборатори юм шиг байгаа шүү заяа манайхаа энэ WADA гэдэг юм. Тэгээд энэ болохоор very low-ыг бол хүлээн зөвшөөрдөг гэж байгаа. Одоо ерөөхдөө энэ WADA дээр л ер нь бүх шинжилгээнүүдийг ер нь бол өгдөг юм шиг байгаа юм. Би бас буруу ойлгосон гэж магадгүй манайхан. За тэгээд нэгдүгээрт гормондо тос төрсөн хүнтэй хүрэлцэх. Жишээ нь декзаметазон агуулсан үе мөчний тос, арьс хашлын тос, өөгч таханд гээл төрсөн хүнтэй гар барих, тэрвэрх мөрөн дээр алгадах гэх мэт уухаас илүү арьсан төрсөн бодис цуснд хурдан шингэдэг. Барилдааны дараах хөлстэй дулаан орчинд арьсанд хүрэлцэхдүүдэд тос шингэх чадвар өндөр болдог гэж байна. Уух зүйл хоол хүнсэнд бодис солих хамгийн хортой санаатай хэлбэр боловч хяналтгүй олон хүн өмсөн үед боломжтой эрсдэл юм аа. Тиймээс very low тун илэрснийг бүхийг шүүх хардах шудраг бус юм аа. Илэрсэн тун бол санаатай ирэлээд биш, харин санамсаргүй хүрэлцээ гэж болцшгүй. Одоо бид цаашаа допинг илэрсэн хэсэгт биш, тунгийн хэмжээ нөхцөл байдалд суурилт үүндэг болох хэрэгтэй. Алийн болгон хэдэн бүхчүүдийнхээ хөдөлмөр хичээл зүтгэл амьдралаар наадахад дахин бичгэд санаатай иргэлсэн тамирчнаас дундаас дээш тун илэрдэг. Харин very low бол сансар болгоомжгүй болдог юм байна шүү. Тамирчид бүхчүүд болон үзэгчид юу мэдэх ёстой вэ? Тамирчид бүхчүүд өөрөө хэрэглээгүй байсан ч эргэн тойронд анхаарал болгоомжтой байх шаардлагатай. Харин үзэгчид дэмжигчид сэтгэл хөдлөлөөр тамирчдын хөлс биед хүрэх, тэврэх, амжилт хүсэх алгадах нь осолтой байж болох юм аа.
Өсөг баяр гардын байр суурь бол зөвхөн өөрийгөө хамгаалах биш, бүхий спортоор шудраг ойлголт авчрахыг зорьсон чухал мэдээлэл байлаа. Бид бүхчүүддээ хардаж биш, ойлгож дэмждэг шинжилгээний тунгийн талаарх ойлголттой болох хэрэгтэй. Бөхөө хүндлий ойлгоё, мэдлэгээ тэлье, хуурамч худал сэвэнд шүүлтүүртэй хандъя. За би бол ерөөхдөө энэ дээр санал нэг байна. Ер нь бол манай өөрөө болохоор ингээ хүлээн зөвшөөрсөн хамгийн very love төвшин юунд ингээд хүлээн зөвшөөрсөн. Бүгдээрээ гэхдээ одоо энэ допингийн талаар ярих юм бол энэ аюу том сэдвүүлтэй яалчгүй одоо бими одоо яг ярьдаг гэж бас нэлээд том сэдв багхгүй юу ер нь бол. За тэгээд дооцны хэмжээний талаар ер нь дараад ярьдаг бол яасан юм бэ? Гэжид болгоно л ингээл хөрхий бүхчүүдээ хартаал ингээл яадаг энэ хүмүүсийн жилийн хөдөлмөр тэгээд жилдээ ганцхан болдог улсын баяр наадмаар ингээд цол авдаг, цолоо ахиулдаг энэ чухал ийм баяр наадам дээр ингээд дандаа л ийм асуудал үүсгээд байх юм бол наадамч бол ард түмэн одоо яаж бид нэг сайхан наадах юм бэ? Тэгэл нэгнийгээ хардаал, хоорондоо хагаралтаж, бутралтаал байх юм бол яах юм бэ гэж одоо ингээд бодож байна. 2022 онд за ингэж хэлж ирсэн юм байна. Олон улсын болон дэлхийн стандартыг чиг хандлагыг зарчмыг барьж байгаа. Хэрвээ тэр нөгөө допингтай болоод одоо лабораторийн дүгнэлт гараад эрхийг нотлогдох юм бол автоматар олно гад. Ерөнхийлөгчийн одоо нөгөө зайлыг одоо өчнгөө болно гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тэр нэг хууль дүрмээр ярих юм бол энэ допинг илэрсэн бөхөөс солыг хурааж авдаг. Тэгээд одоо допинг хэрэгсэн бүхэд улсын бүх одоо бүхчүүдэд ингээд байр шагналыг ингээд өгдөг гэсэн тийм юм байгаа юм. Хуулиараа юм шиг байгаа юм тий. За тэгвэл 2024 онд ингэж хэлж ирсэн байна. Допинг хэрэгсэн бүхий цолыг хурааж дөрвөн заасны дагуу дараагийн одоо тамирчин бүхтэй шагнал цол чимгийг олох тухай асуудал үндэсний хороо шийдвэрээ гаргаад Монгол Улсын ерөнхийлөгчд уламжилсан байна. Монгол Улсын ерөнхийлөгч өнөө маргаашгүй шийдвэрээ гаргаж за тэгээд одоо энэ асуудал эцлэгдэн. За допинг айлгуулах бид богино хугацаанд найдвартай шинжилгээнд хамруулах замаар тодорхойлох. Заавал одоо цол чимгийг олгочны дараа дахин буцааж авах тухай асуудал яригддаг биш байхаар аль болох хурдан хугацаанд зохион байгуулахаар одоо Япон, Солонгосын, Германы одоо энэ мэргэжлийн байгууллагуудтай харьцжээ. За энэс гадна зүгээр энэ өөрөө бас бүхий болон тамирчдын ёс суртахууны асуудал, жудгийн асуудал мэдсээр байж одоо бас энэ спортын энэ бас яг бас яригдах сэдв. Зарим нь болохоор мэдсээр байж хэрэглээд байна гэх юм бол хориотой зүйл гэдэг одоо мэдж байгаа шүү дээ. Одоо бараг бөхөр хичээлж байгаа хэдэн настай хүүхдч бараг одоо допинг хэрэглүүл болохгүй гэдэг мэдж байгаа шүү дээ. Тэгээд зарим нь болохоор мэдсээр байж хэрэглээд байл нь буруу л да. Санаандгүй тохиоллоор ингэж яадаг. Энд ихтэй айгүй асуудалтай хартай шүү. Юу нь бол хартай. За ингээд улсын хурлын гишүүн Лодон Самбуу нэгэн пост бичсэн байна. Үндэсний их баяр наадмын бүхий барилдаанаас допингийн шинжилгээ авахыг хурдан морины уралдаанаас ирлиз гэж шигшгийг болиулах хэрэгтэй гэсэн байр суурьтай байдаг. Үнэт зүйл нь Монгол үндэстний баяр цэнгэл наадам болохоос спорт бишээ. Ирлиз гэдэг хиллэг нь өрөөсгөлөө. Адууны төрөл дотроос ирлиз төрөхгүй. Адуу илжиг хоёрын дундаас буюу өөр төрлүүдийн дундаас ирлиз төрнө. Наадыг сайхан наадчаад араас нь хэрүүл болгосоор нэглэмэл үнэт зүйлсээ өөрсдийн гараар устгана. За тэгэнгүүт үүн дээр нь Эги Фит ингэж шийдэлсэн байна. Допинг их хэрэглэснээрээ төрүүлдэг үг одоо бүхчүүд нь өөрсдөө мэддэг болчихсондоо эхнээс нь тэгдэг байсан бол бодигийнхан бүгд шахуу сумын аймгийн цолтой байгаа штэ гэж байгаа. За одоо энэ допинг дээр бас нэг ийм асуудал байгаа. Одоо энэ нэг фитнесийн тамирчид тодорхой хэмжээгээр стероид гэдэг одоо булчингаа одоо хөөлгөгч юм уу те. Одоо тэр нас нарийн одоо ингээд нэршлүүтэй ямар стероид яадаг гэдэг. За стероид бол угаасаа шууд үндэсний бүх төрөлхөнд хамгийн амар том одоо допингуудын нэг нь болт юм шиг байна. За тэгээд энэ Эгифидийн хэлж байгаа санаа нь болохоор тэр допинг хэрэглээ гэдэг ингээд лаг болчт юм бол бид нар одоо бүгд л одоо амар бүхчүүд болцсон байгаа шүү дээ. Энийг одоо жоохон учиртай байлгаач гэж одоо хэлж байгаа юм шиг байна тий. За тэгэн гут үндэсний баяруудын за энэ дараагийн нэгжлийг хальт бүнээр харцгаая. Үндэсний баярын үеэр 48-ын тамирчдаас шийдлэнээс үр дүнгийн би сая хэллээ. Ямар ч сан 3 асуудал байгаа. Сая 3 дахь нь IRMS гэсэн бол энэ дэлхийн допингийн эсрэг байгууллагууд хөтөлбөрүүд аливаа тамирчдаас янз бүрийн илэрх одоо IRMS гэж энэ тохиолдолд заавал мэдэлж чаддаг. Өчигдөр нь тамирчны эрхийг хамгаалах гэдэг бол хамгийн нэгдүгээр тавьж байгаа зүйл. Тэгэхээр энэ тамирчин үнэхээр тэр бодсон
одоо өөрөөс нь үүссэн гэдгийг нэг тийш нөхтөгч юм шиг гадаас усан нэг тийш нөхтөөд одоо цагаатах боломжгүй цагаатах юм шүү дээ. Ингээд нэг тийш шийдэлд бол заавал англи хийх хүчтэй гэдэг шүү. Тэгээд энэ нарийн шийдлээ бас хүний цаашлын хувь цаг хийж байгаа болох те бас одоо тамирчны карьер хийж байгаа те бас их нях ажилтны хүчтэй юм олон нэг шаарддаг юм байна. Энийг бол Монголоос ч юм уу хаанаас тогтоохгүй лабораторийн стандартын дагуу лабораторийн стандарт дээр заасан хугацаагаар ингэж тавьж байгаа. Энэ хугацаа цаашаа наашаас хөдлөх боломж байгаа. Тийм энэ чараа маш олон зүйлс гарч байгаа шүү. Энд дээр чинь дан ганц тамирчин гэхээс илүү одоо монголчууд чинь нутаг ус тэгээд энэ тамирчид чинь бүхэл амьдралаа одоо манай бүхчүүд нь бүхэл амьдралаа бүхтөө зориулж ингэж байгаа. Тэгээд энд хамаг хайрын сан карьерийг алаа иждэг. Бүгдээрээ сайн санаж байгаа бол оюун бол даврагыг мэдж байгаа бах тий. Оюун бол давраг бол одоо тэгээд арслан болсон. Тэгээд нэлээд хил амтаа. Ер нь манай Монголын үндэсний бүх маш их хил амтаа шүү ер нь. Аюу хэцүү. За жирийн одоо үзэгч бид нар бол ингээ сайхан үзээд ингээ сайхан ингээ наадмын өдрөө ч юм уу заалны барилдаанд үзээд ингээ өнгөрөх боловч тоогоон дотроо ч юм уу яг арт талтаа бол маш олон асуудлуудаа нүүр тулж өдий зэрэгтэй өрдөг юм шиг байгаа. Ер нь ингээл би зөвхөн сошиал медиагийн араас л ингээ харж байгаа санастэгдэл ингэж дүгнж хэлэх юм байна. Яг гал дотор нь очиод яг бүхчүүдэд цуг байгаад үсэх бол бүр илүү мэдрэмж аваад тэр хүмүүсийн харж ямар их хөлс хүч хөдөлмөр урсдیں۔ Тэр хайрын хөлс хөдөлмөрөө тэр нэг энийг сонь бодсноос болоод ингээд өрн тараа хийлгэх мөн дундуур нь янз бүрийн завсраар нь улс төрийн ч юм уу одоо тав жалганы нэг нэг юм зүйл орцсон байх гэхээс ингээд ерөнхий хувийн одоо аюу харамсалтай гэж боддог байхгүй юу. За тэгээд дараагийн 2019 оны 8 дугаар сарын 12-нд Монгол улсын дархан авраг Намсраж авийн Батсүр ингэж ярьж байжээ. Өснөөс эхлээл байж тий. Тэрийг ерөөсөө яг адгуусан тарьж байгаа юм шиг тарьдаг гэж шууд хэлэх болох нь тий. Чи хүний амьдралыг бодохгүйгээр байгаа ш. Хүчийг хэмнэлээ юм биш. Шууд адгуусан тарьж. Яртаа бол бертаа бол яртаа гэдэг бүгчүүд дундуурлууд байд ш. Яртаа бол бертаа биш. Бертаа бол яртаа. Энэ болохоор яг үндэ допинг бол одоо ерөөсөө энэ ч бас удрын сан тий. Монгол өхөж мөхүүлж байгаа одоо энэ бас нэг амар том асуудал болчиход байгаа. Тэр үйлчлэл нь яадаг юм болоо? Яг одоо ингээд нэг юм онцгой бас барих хүч нэмэх үү? Онцгой тэр яаж нөлөөлдөг юм бол тэр их төсөөлөл нэг өгч хүнд морфин тарьдаг шүү дээ. Тэгэхээр нэг хүн сэргэгдэн шүү дээ. Арай нэг удаан амьдраад явдаг хүн байд шүү дээ. Тэрнтэй адилхан тэр хүний сэргээгч шүү дээ. Хүний ерөөсөө тэр хүчийг хүний одоо тэр дааврын чинь л одоо нэмэлтээр гаднаас нь тарьж байгаа. Яг энэ допингийг л одоо зогсоо яг манай Монгол улсын одоо энэ хяналт жоохон байна л да. Одоо яг нэг үс зөндөл одоо нисхийн гайл дээр тийм тараа оруулж байгаа баригдсан тагнуулахын тэгсэн би яриа зөндөө баттай сурж зөндөө өгдөө шүү дээ. Та ямар нэг байдлаар туршиж үзчихсэн. Үгүй надад бол турших тийм угаасаа би миний хувьд бол би бол угаасаа өөрөө багасаа хичээлсэн тий. Би өнөөдөр тэгж одоо эрүүл мэндэ золиослол гэж надад бол тийм байхгүй. За Батсүр дархан авраг ингээд 2019 онд одоо иймэрхүү байр суурьтай байсан допингийн эсрэг ер нь бол. За юу гэж хэлж байна гэх юм бол ерөөхдөө бол тий хүний тамирыг нэмдэг гэж шүү дээ тий. Маа Монголын үндэсний бүхий чинь бус спорт аюу ингээд бусад хүчний спорт аюу өөр би энэ мянган жилийн түүхтэй энэ манай Монголын өв соёл нь Монголын үндэсний бүхийг анх ингээд цохиож исэн ингээд тэр өвдөд хүмүүсийг бодоод би бүр ямар амар ухаантай хүмүүс байсан бэ гэж бодож байгаа байхгүй. Хараа дээр үес мянган жилийн өмнөөс ийм зохион байгуулалт амар гоё заяа. Тэгээ ингээд бүх хүчтэй хүмүүс ингээд барилдаж даваад хүчтэйг үзэж хамгийн бүгдийн ялсан нь одоо ингээд аврах цоол ингээд авдаг тий. Тэгээ тэр нь ийм 2-3 өдөр ингээд өдрийн дараа үргэлжлэлтэй биш. Яг ингээд дараалаад ингээд явдаг. За өсрөл 2 хоногт тий. Ингээд даваа хаваад ингээд. Тэгээ ингээд үнэхүү хүч бира үзэж ингээд. Тэгээ дээрэс нь цолыг ямар гоё бодож олсон юм бэ тий. Ингээд гоё ингээд авраг гэснээ авраг нь ингээд даяа авраг, далаа авраг, даяа авраг, тархаа авраг гэл тий. Тэгээ амар гоё нэршлүүд нь хүртэл гоё ингээд монгол үгний айгүй гоё үгүүдийг хэрэгэлсэн. Тэгээ арслан гэдэг цол байна. Одоо
гард гэдэг цол байна, заан гэдэг цол байна, харцаг гэдэг цол байна. Начин гэдэг цол байна. Дээрээс нэг улсын цол, аймгийн арслан гэл. Айгүй гоё ингээд аймаг сумаар нь ингээд ялгцсан, аймгаар нь ялгцсан, улсаар нь ялгцсан. Одоо ингээд орчин үеийн хэлхэрэх бол гоё ингээд ранклцсан тий. Дээр үедээ ингээд шууд ингээд ранклахыг ингээд зохион байгуулсан. Тэгээд энэ дээр болохоор аль төсвөр төвчээр бэлтгэл сургуульд сайтай нь л ялдаг тийм гоё хүчний спорт. Энэ гоё өв спорт гэж хэлэх нь зөв үгүй. Монгол үндэсний амар гоё өв баггүй. Тэгээд энэ дээр нь ингээд допинг хэрэглэсэн хүн илүү тамиртай одоо ингээд тэр өдөржингөө барилцсан хүнээс илүү ингээд хүчтэй одоо гадны бодис хэрэглээд ингээд ирэхээр чинь бүтэн жил нь улсын цолонд хүрэх гэж хичээсэн хүмүүс ингээд аюу харамсалтай гэдгийг л бүгд бас ойлгох хэрэгтэй. За энэ 2020 онд нэг мэдээлэл гарсан байна. NTV телевиз дээр. Эхний мэдээг хүргэе. Монгол Улсын шадар сайд үндэсний их баяр наадмыг зохион байгуулах хорооны дарга Содбаатар өнөөдөр үндэсний их баяр наадам төрүүлж үзүүрлэн шүүгэрсэн бөхчүүдэд бай шагнал гардуулж чимэг олголоо. Энэ үеэр 5-ын даваан дунсан Монгол Улсын харцаг хангаад өсөх хэдэр чимэг олголоо. За учир нь түүнийг давсан улсын начин цэрэн тогтоох допинг хэрэглэсэн нь лабораторийн шинжилгээгээр батлагдсан байна. Улсын их баяр наадмын хүчит бүхий барилдаанд допинг хэрэглэн зодголсон нь олон улсын итгэмжлэгдсэн шинжилгээний лабораториор батлагдсан улсын начин цэрэн тогтоход 5-ын даваан дуулсан Ховд аймгийн Буян цумын харьяат улсын харцаг хангаад өсөх хэдэр чимгийг шадар сайд Содбаатар олголоо. Допинг илэрсэн гэдгээ өөрөө хүлээн зөвшөөрсөн улсын начин цэрэн тогтохын барилдах эрхийг 2 жилээр хасч давсан бүх давааг нь хүчингүй тооцсон түүнд унсан бөхчүүдэд цол чимээг нөхөж олгохоор болсон юм а. За үүнээс гадна шадар сайд Содбаатар өнөөдөр үндэсний их баяр наадмын бүхийн барилдаанд 9 даван төрүүлж улсын аврах цол хүртсэн пүрэг. За энэ гэж байгаа. 2020 онд ингээд н орсон мэдээлэл байгаа. Өнөөдөр 2025 5 жилийн өмнө. За бүр дээр үеэсээ ярих юм бол намайг жоохон бахад тэгж ярьдаг байсан гэсэн. Одоо сүхбат аваргыг хүртэл ингээл допингтой холбоотой гэл ингээл янз бүр ингээд нэг бүр амар ядаргаатай заяа. Одоо тэгээд бүр дээшлүүлээд ярих юм бол ингээд одоо хадаатар аваргыг ярьж болж байна те. Энэ бол допингтой холбоогүй л те. Гэхдээ зүгээр ерөөхдөө ингээд аль сайн дажгүй байгаагаа ингээд нэг хор ингэж хийж ингэж гаргадаг гэсэн тийм ингээд дамээр монголчуудын бүх сонирхогч хүмүүсийн дуу нэг байд юм лээ. Тэгээ янз янзын хүмүүс ингээд харддаг. Тэгээ ингээд ерөөхдөө ингээд амжилтанд хүрэх гэж байгаа хүмүүсээ ингээд зайлуулдаг, майлуулдаг гэдээ ярьдаг. Тэгээ дээрэс нь юм лээ. Монголын үндэсний энэ бөхөр хичээллэх энэ бөхчүүдийн маань араас айгүй хил ам ингэж ер нь дагаж явд юм шиг санагдаад байна. Тэгээд би яагаад тийг санагдсан бэ гэх юм бол би нэг Монгол улгтын 100 орхин дээр цэрэн тогтох аваргын нэвтрүүлгийн хэсгээс ингээд үзэж байгаа технэр нэг ярьжсэн аахгүй ингээд тухайн үед ингээд манай хүн ингээд юм тийм байсан одоо ажил явдалтаа ингээд байсан энэ үедээ ингээд барилдажсэн гэдэг гэж байгаа. Тэгэл одоо нэг хамгийн сүүлийн жишээ ярих юм бол одоо манай хангаа аварга гэн те хөрхөө охин ингээд өнгөрөөд миний аавыг ингээд авраг болгож өгөөч гэж тэгжсэн ингээл ингээд энэ мэтчлэн ингээд ар амьдралын ингээд бодонгууд энэ бөхчүүд маань ингээд маш олон зүйл гэдэгс төвчж ингэж уг нь ингэж хүч бираа үзэж ингэж явдаг байгаа байхгүй юм. Тэгэд ингээд энэ дээр нэг допинг гэдэг асуудал орж ирээл дахиад одоо дараа 2020 оны мэдээлэл дээр ингэж гарч ийн ингээл допинг гэл ингээл бөхчүүдийн нэр хүндийг ингээд үнэн ч юм удлаа ч юм уу айгүй ингэж яадаг. За гүндүүгүү яриа гэд нэвтрүүлгийн хэсгээс нөгөө хоёроо үзүүлээ. За нөгөө солонгос. Тий, нөгөө солонгос лаборатори байна. За энэ ийм болчиход байна гэсэн. За энэ бол алдаатай байна. Нөгөө тий. Ингэж хэлээд намайг явуулсан. Гасан шийдвэрийг автоматар яах хэвээр. Одоо авч гарах, унахгүй авч гарах хэвээр шүү дээ. Тэгээ тэр хүн чинь нөгөө авч чадахгүй болохоор ингээд өөрөө бултаад авч гарах нөхгүй болохоор бултаад миний анхан шатны урал 10 сууд хойшсон шүү дээ. Хизээ бас нэг л допингийн асуудал. Дахиад дараагийн бичлэгийг үзье. За ингээд ер нь допингийн асуудалтай сүүлийн хэдэн жилийн дэ айгүй их нэр холбогдсон хүн бол одоо оюун болд аврах одоо Монгол улсын арстан болсон. Монголын хоёр бүхийн холбооны маргаан эцэгтэй хурж одоо төрөв бөхөрөө одоо ингэж үйл босромог үйл явдал хийж байна. Одоо энэ бүгдийг одоо Монголын бүхийн нэр хүнд маш их сөргөөр нөлөөлж байгаа үедээ холбогдуулан би мэдээлэл хийж байгаамаа. Одоо 14 наснаас хойш аврах гүшгийн шав болоод явж байгаа. Аврах гүшиг надад
хоёр зүйлийг маш сайн чагчсан. За арх ууж болохгүй, допинг хэрэглэж болохгүй. Би допинг хэрэглэж үзээгүй. Миний шийд солигдсон байна. Энэ бүгдийг одоо хуулийн. За оюун бол Арслангийн болохоор ингэж хэлж байгаа юм л да. Ерөнхийдөө энэ хэдэн онд орсон? 5 жилийн 2020 онд орсон бичлэг байна YouTube дээр. За тэгээд өөрийнх нь допингийн юу гэдэг шээсний асуудал ингээ солигдсон. Миний би допинг хэрэгсэнд хүлээн зөвшөөрөхгүй гэдэг. Тэгээд оюун бол Арслангийн хэрэг чинь бүр бөө юм болсон шүү дээ. Та бүхэн мэдчихэж байгаа сте. Ер нь бүх мэддэг хүмүүс бол бүгд мэдчихэж байгаа. Тэгээ бас л хоёр баг гэдэг. Зарим нэгэл мо допингийн юу мó ста нэрээ олон хүний хүч хөдөлмөрийг гарсан гэл. Тэгээд бүхчүүд дундаас ингээл асуудал ингээд зөндөө асуудлууд үүсчихсэн. Бас л эн чинь бас хардах юм штэ. Ер нь бол оюун бол даваргыг яг би одоо хажууд нь лав ярьж байгааг болохоор сайн мэдэхгүй байна. Гэтэ ерөөхдөө бас ингээл туг тахилт махалтаас байна уу үгүй л гэж хаарддаг ер нь бол оюун бол Арслангийн хувьд бол. За тэгээд оюун бол Арслан дээр ч зөндөө л хийлэн байд юм дөө. Тэгээд бас хэцүү. Яг баг оюун бол Арслангийн талаар тусдаа нэг контент хийвэл бүр амар л юм болох байх. Уналт босолт тий янз бүрийн юм болох байх. За дараа нь 2000 дараа нь биш юм шүү. За 2020 онд бас нэг ийм бичлэг явж байжээ. Бүүнээр харцгаая. Одоо өнөө улаан мэдрэхгүй сошиалаар ганцхан оюун болтой тэмцээн байна. Тэгээд одоо өнөө улаан мэдрэхгүй сошиалаар одоо бас 38 хүний нэр яриад байгаа. Тийм. Тэрийг бас нөгөө тим бол одоо хурдан зардал болж байна. Ганцхан. За энэ 2020 оны одоо 1 сарын 20-нд орсон бичлэг. За энэ дээр ингэж хэлж байгаа. За ганцхан оюун бололтой бид нар тэмцээгвэ. Тэгээ сошиалэр элдв бас янз бүрийн ингэж яадаг гэж байгаа. За одоо энэ ханган аврагын хойно сууж байгаа одоо Бадарч гэдэг бүх бас допингийн асуудалтай холбогдчихсон. Аюу хэцүү заяа. Одоо ингэ ярихаар аюу хэцүү. За дахиад ихнээс үзье. Ганцхан оюун бололтой тэмцээн байна. Тэгээд одоо өнөө улаан мэдрэхгүй сошиалаар одоо бас 38 хүний нэр яриад байгаа. Тийм. Тэрийг бас нөгөө тим бол одоо хурдан зардал болж байна. Ганцхан оюун бололтын асуудал бол энэ яригдаагүй. Үнэхээр бас шудраг үүсэлт яа. Хоёрдугаар асуудал одоо нэг энийг ийм бичлэг байна бид нар. Энийг энэ допинг зардаг хүнийг мэддэг. Тийм үү? Тийш нэ. Хий одоо зардаг нэг хэдхэн байгаад байгаа байхгүй юу? Тэнгүүч тэгэл одоо тэр тийм авжгааны цагийг би бүгдийг яг мэдээлэл нь хэлж байгаа юм чи. Би ямар ингээд таамаглаад ингэж байгаа шүү. Угаасаа л ингэж байгаа чинь. Тийм. Бүр миний таньдаг баг бүр ингээд мөрдсөн байгаа байхгүй юу? 6 сая төгрөгийн тариаг авангуудаа мөрөнгуудаа шахуулчаа тийм. Бүгд ахын наадах чинь нутгийнхаа бүх зүйл зараад өгье. Байнга авдаг. Зараад өгье гингүүтээ авахтэй. Өөрөө бүх хэдэн сая төгрөгийн аврах заяа. Аврах заяа. Олон одоо энэ залуу шүү дээ. Аврах цолтой өгөх гэж ярьж байгаа. 6 сая төгрөгөөр мөрсөн гэж байгаа. Яг ямар авраг юм те? Тэрийг тодорхой болох хэрэгтэй. Монгол улс цөөхөн эдгээр авраг байгаа. Эд барилж байгаа. Гарын 5 хоног дотор багтана. Тэр нөхөр бол одоо яг хариуцлага хүлээгээд одоо энэ хууль шүүхийн байгууллаганд харж байгаа байлгүй те. Яг ямар авраг нь аваад мөрдсөн. Тэрийг нь тодорхой болох хэрэгтэй. Сэтгүүлч та нар ч гэсэн бас энэ хүнээс ч асуугаараа тийм ээ. Тэгээд энэ бол эцэнтэй өөрөө энд ингээ ягсан байж байгаа юм чи бид нар бол хил гайлаар бас 20-т юм хэлбэл ч тийм. Энийг одоо зардаг үлдэх гэж нэртэй болсон 2-3 хүн ингээд хэлсэн дээр хэлсэн байгаа. Тэгэхээр энэ хууль хяналтын байгууллага ажиллаа хийгээд одоо энэ залуугаас одоо ямар хүн энийг зарж одоо энийг бизнес болгох юм бэ? Энэ бол энэ талаараа харт юм шиг одоо ингэж явж байгаа юм билүү? Далд хэлбэл байгаа юм билүү? Энийг ийм байдалд одоо хурж байгаа юм. Манай бас бүхчүүдүүд бол байгаа юу байлаа. За одоо ингээд дандаа том аваргууд ингээд ярьж лээ л да. За ингээд нэг нэвтрүүлэг урбан тоглолтын хэсгээс ингээд энэ тухайн 20 онд бас л тухайн Facebook-ээр бас л нэлээд юм болж исэн. Тэгээ ингээд хэвлэлийн магварл ингээд зарлаад одоо энэ яагаад нөх юм бол хин дуртай нь амныхаа зоргоор л зүгээр ер нь ингээд бүхчүүдийг харлуулдаг янз бүрийн юм ярьдаг. Үгүй энэ хүмүүсийн ард бол Монголын өв соёл маш олон зүйл нуруунд дээр үүрэтээ яваа. Тийм учраас энийг цэвэр ариун байлгахын тулд ингэж бас ингэж хэвлэлийн магварл тэмцэж байгаа юм аа гэж. За Бацуур аврагаас допинг илэрсэн баг. За Бацуур авраг тэгээд ийм хэвлэлийн магварл хийж байжээ. Одоо Монгол төрийнхаа баяр наадмыг бол үзсэн нийт үзэгчдээс шин сэтгэлээс уучлалт гуйж байна. За тэгээд энэ одоо лабораторийн шинжилгээтэй бол би бол маргах зүйл байхгүй. Энийг бол би үнэн бодит зүйл гэж бодож байгаа.
Тийм учраас энэ лабораторийн шинжилгээг бол би үнэн бодит зүйл гэж хэлээд одоо бол миний хувьд л ерөөсөө одоо хариуцлага ярих хэрэгтэй. Би бол одоо 100 жилээр ч юм уу одоо ер нь бол одоо ингээд энэ хариуцлага одоо хүлээхэд миний бие бэлэн байна. Тэгтээ бол их харамсч л да. Яагаад гэвэл би өнөөдрийг хүртэл энэ олон наадмуудад барилгатай үнэн шударгаараа хөдөө зэрэгтэй хүрсэн. Тэгэхэд одоо би өнөөдөр аптектын 400 төгрөгөөр зарагддаг энэ имийг хэрэглэх надад бол шалтгаан байгаагүй. Би бол одоо өөрийгөө бол энийг уугаагүй гэж бодож байгаа. Тэгэхдээ энэ хариуцлагаа би одоо та бүхний өмнө одоо Монголын ард түмэн болон нийт тийм ээ одоо бүх сонирхчдоос албан ёсны одоо уучлалт гуйжид. Гэхдээ энэ бодис бол миний одоо яг би гаднаас миний биед орж ирсэн болохоор би энийг одоо өөрөө хүлээн зөвшөөрж байгаа гэдэг та бүхэнд хэлээд нийт одоо бүх сонирхчд бол За ингэж Батцуур авраг ингэж хэлж ингээд уушлт гуйж байжээ. За тэгээд эн чинь бас их хэрэгтэй юм байлээ шүү бас бүхний орхотнууд ч бүх мэд сайн мэддэг хүн шиг хэрэгтэй. Одоо ингэж байгаа юм л да. Өнөөдөр өсгөө гардаас ингээд допинг илэрсэн шүү дээ. Тэгэнгүүт зарим хүмүүс тэгж биччихлээ л дээ. Батцуур аврагаас л болоод Батцуур авраг ингээд өөрийг нь давсан болонгууд ингээд ийм юм явуулсан гэдэг. Юу ч тийм байх юм бэ. Энэ үуч өөрөө хүртэл 20 онд ингээд допинг одоо тэгэж нэ аптекаас ийм авч уусан чинь тэндээс нь допингийн эсрэг допингд ордог тийм бодис илэрсэн гэж байгаа байхгүй. Тэгээд бас л комментүүд нь бас л алж хэлээ л дээ. Ер нь тэгээд монголчууд нийтээрээ ер нь бол ихэнх хувь нь Батцуур авт маш дургүй байгаасдаг. Тэгээд ерөөсөө өөртөө амьдрал дээрээ ер нь нэг юм өв тэгш сайн сайхан хүмүүс юм шиг байлаа гэж би боддог. Өнөөдөр төрийн наадамд хид үзүүрлэж хид төрүүлсэн юм билээ тийм ээ. Надад харамсалтай тэгээд ингээд ингэсэн допинг өөрөөс нь илэрсэн гэдэг ингээд өөрчлөлт гуйж байна. Гэхдээ ингээд бас заваараал те ингээд ваа үгүй гэдээ явж болно. Тэгээд гол нь энэ допинг чинь болохоор аюу дотроо яригтай юм билээ шүү. Яг ямар төрлийн допинг магадгүй Батцуур аврагаас very low хэмжээний тийм допинг илэрсэн байж бас болно. Дараа нь 22 онд Даян аваргыг бүхийн өргөнд ийм байдлаар харагч гэж те Монгол бүхийн эмгэнэл юм да 22 онд Даян аварга байсан юм байна. Допинг илэрсэн нь мэдээж бурууга хүлээлээгээд эрхээ асууллаа. Анаболик стероид илрээгүй. Гол нь стероид гэж нэг актер байдсан байгаа. Эстру бүлгийн тримицетазидин very low хэмжээний илэрсэн. Бас very low юм байна шүү дээ. Ватагийн дүрмээр сануулга өгөөд өнгөрч болохоор юм байна. Бас уг нь бол хараа энийг одоо ингээд зэргээр нь ангилуул very low одоо low тэгээд medium high гэж явдаг ч юм уу те ингэж бас зүйлчилж уг нь бас болохоор л юм. Гэтэ Монголын юу ч аюу хатуул юм байна л да. Бүхийн барилдаа уур чадвар өндөр өгсөн энэ цагууд 3 удаа 9 давсан амжилт ховорхон сайхан амжилт шүү. Сайхан аварга барилдуулаач гэдэг. За 22 онд Батцуур аврагыг бандж исэн юм байна. За энийг бол би сайн мэдэхгүй байна бас. За дараа нь 20 онд энэ давхт нэг бичлэг байх энэ одоо түрүүн үзсэн бичлэг юм уу? Энэ жилийн наадмаар допинг хэрэгсэл нь илэрсэн 3 бүхийн барилдах эрхийг 11 сараар хасчаад цол чимгийг нь хураах шийдвэрийг үндэсний бүхийн салбар хорооноос гаргасан. Энэ шийдвэр нь допингийг өөгшүүлсэн бүгчүүдийг ялгуурсан шийтгэл болж байна гэх шүүмжлэл олон нийтийн дунд өргөнөж байгаа. За тэгвэл энэ мэт харилцан адилгүй шийдвэр гаргаж байгаа нь үндэсний бүхийг мөнхөх аюулд хүргэнэ гэж том цолтой бүгчүүд үзэж байна. Миний зогсож байгаа энэ ширээн дээр суудаг төрийн өндөрлгүүд та бүхэнд тун чухал шийдвэр гаргах мөч тулгараад байна. 100 жилийн огоо ухтаад 1000 жилийн түүхтэй өв соёлоо авч үлдэх үү? За эсвэл 100 жилээр цаашдаа үргэлжлүүлэх үү гэдэг сонголт. Монголчууд бид ил далд допингийг хүлээн зөвшөөрснөөр энэ олон жилийн түүхтэй үндэсний бүхий спорт мөнхөх аюулд хүрээд байгааг улсын аваргууд хэлж байна. Үндэсний бүхтэл одоо энэ допингийн асуудал бол үнэхээр одоо хэрэгс итэрсэн. Сумын заанаас Монгол улсын аварга хүртэл цолтой бүгчүүд. За сумын зан аймгийн Арслан, улсын начин, Харцаг, Заан, Гайрд, Арслан аварга бүгд илэрсэн. Тэгэхээр одоо энэ үндэснийхээ өв соёлыг хайрлаж, хамгаалж, авч үлдэх. Энийг өнөөдрийн нэг хин нэгнийхээ дээр гарах биш. Хин нэгнийхээ урд зогсох биш. Өнөөдрөөр биш, маргаашаар биш харах болохгүй л дээ үндэснийхээ энэ өв соёлыг хэдэн зуун мянган жилээр ингээд
өвлөгдөөд ирсэн энэ сайхан үндэснийхээ өв соёлыг бид нэр хайрлаж хамгаалаад дараагийнхаа үед ариун цэврээр зөв замаар ингэж үлдээхийг л одоо бид нар зорж байгаа. Ерөнхийдөө одоо ингээд допинг хүлээн зөвшөөрөл бид нар барилдаад явах вэ? Би бол барилдахгүй гэж бодож байна. Мэдээж энэ улс төр юм уу ийм олон жил уулзгарч явж ирсэн асуудлууд яригдах. Одоо энэ цаг үед улсын наадмаар хэлэгдээд илэрч байгаа бүхчүүдээс гадна одоо маш их олон бүхчүүдийн тоо сүүлийн үед яригддаг болж эхэлж байна. Сүүлийн 10 жилийн хугацаанд допинг хэрэглээд одоо тэрийгэ дарж нуусан асуудлууд яригдж байгаа. Тэгэхээр тэр болгоны ард одоо улс төр юм уу нутгийнхаа нэг дүүг допинг хэрэглэсэн дүүг хаацаалах, хамгаалах, нутаг орныхондоо одоо нэг том цолтой бүхтээ очих юм уу. Одоо сонгуулиар шигсэн одоо бүхчүүдийг дагуулаад явдаг. Тэрүүгээрээ одоо улс төр хийдэг. Тэр нутгийн тэр ард түмний бүхтэй хайртай сэтгэлийг одоо худалдаж авахын тулд одоо бөхөр дамжуулж бас улс төрүүд хийгддэг боловч харж байгаа. Энэ бол зөвхөн хэдэн бүхчүүдийн асуудал бол биш. Энэ Монголын үндэстний асуудал яригдж байгаа. Монгол энэ ондоо шилдэг зүйлд. За ер нь бол энэ допингийн эсрэг бол маш хүчтэй байр суурь илэрхийлдэг хүн бол Санжадан Бавраг байгаа. Та бүхэн л мэдж байгаа л Санжадан Бавраг бол допингийн эсрэг маш хүчтэй тэмцдэг. Тэгээ өөрөөс бүр үүндээ эсргүүцлийг илэрхийлж барилдгаа байсан. Одоо олон бүхчүүд Санжадан Баврагыг ярьдаг. Нэлийн хэд төрүүлэгч боломжтой одоо өстой төрмөл бүх те гэдэг. Одоо Санжадан Баврагыг ярьдаг зүйл үнэхүү хүч бариа үздэг. Энэ сайхан ариун найнда энэ их спортоо энэ нэг допинг гэдэг юм балиар юмнаас хол байлгахын төлөө ингэж ийна гэж хэлж байгаа. За тэгэд мөнхөд авраг хүртэл ингээд бас саналыг байна. Одоо аврагууд яриг сонсонгуудаас энэ ч бас аюу хэцүү маа нэр яах ёстой болоо. За Санжадан Баврагын 21 онд нэг ярьсан бичлэгийг өнөр хамтдаа үзье. Бид нар 200 хэдэн хүн үндэсний бүхий холбоонд 200 хэдэн хүний гарын үсгтээ санал хүргүүлсэн тий. Ээлж тус хийя. Одоо энэ тулгамжаад байгаа асуудлаа ярья. Бүхий холбооныхаа тэргүүнийг асуудлыг ярья гэсэн. За бүхий холбооныхаа тэргүүний асуудлыг яриад та одоо тэргүүн болчлоо. За одоо тулгамдаад байгаа асуудлаа ярмаар байна л та. Одоо яах вэ? Энэ допингийг яаж шийдэх вэ? Хэдүүлээ зүгээр сайхан ярилцъя л да. Ямар гаргалгаа байгаа? Хаана байгаад байгаа юм? Нэг эсвэл тэр 30 хэдэн хүнээ зарлчиж чад цагаатгачих л да. 100 жилийнхээ өмнө. Тэгээ бүгдөө барилдчих л да. Санжаа допингийн асуудлаар энэ үндэсний бүхэн холбоо дөрмийн хүрээнд ямар асуудлыг шийдэж чадах юм? Ямар асуудлыг шийдэж чадахгүй юм? Яг юу үзэж байгаа? Харин би тэрийг бүхэн холбооны тэргүүнээс асуугаад байна. Яг яаж шийдэх юм бэ гэдгийг Хөрлөбаатар. Би шийддэг хүн биш үү? Тийм болохоор яг яаж шийдэх юм бэ? Одоо цаашаа яаж явах юм бэ гэдгийг л асуугаад байна. Энэ тулгамдаад байгаа асуудлаар энэ ээлж тус хийчих өнөөдөр хорлож байгаа гэж би ойлгож байгаа шүү. Энэ допингийн талаар том яриад бүхчүүд гарч ирээд энэ асуудлаа ярил л та. Тэгэл энэ тэнд болон таарахаараа том яриад идэг. Тийм л зүрхэн юм бол энэ бусдынхаа өмнө гарч ирээд энэ асуудлаа ярил л та. Яагаад чимээгүй цуггаад байгаа? Та нар өнөөдөр энэ үндэсний бүхий холбоог баталгаатай гэж та нар өөрсдөө сонгочлоо. Өмнө юм хийж ирсэн гэж сонгочлоо. Үлдээчлээ. Тийм үү? Тэг яг одоо юу хийх юм? Энэ допингийн асуудлыг яаж шийдэх юм? Энэ талаар ярил л да. Ингээд энэ тийм таарахаараа допинг буруу, допинг ийм гэж мундаг том яриад гарч ирээд үзэл бодлоо хэлэлтэй та нар. Тэгээд допинг ярахгүй өөр допинг ангууд нэг хүн гарч ирээд өөр юм яриад үндэсний бүхий холбооны дотоод асуудлыг яриад энэ чинь дараа нь зэтийн зөвлөгөө яриад байгаа үстэй. Энэ тулгамдаад байгаа асуудлаа ярил л да. Тэгвэл тэр Эренбекийн асуудлыг ярил л да та нар. Хамаагүй шүү дээ. Би нэг хүний өмнө гарыг гэж яриаггүй. Энэ Монгол үндэсний бүх зүг байх ёстой, шудраг байх ёстой. Тэгвэл дархан аваргууд нь эренбитэй бай. 11 төрүүлсэн Бат Эрдэнэ аварга нь нэгт гараад 10 төрүүлсэн Баян мөнх аварга нь ард нь гараа. Бүх юм нь ойлгомжтой, тодорхой бай. Бус цолтой бүхчүүд нь бүгдөө амжилтаараа эренбилчээд яагаад ганцхан дархан аварга гэдэг цолыг эренблэхгүй байгаа даа. Олон нийтэд хүртээмжтэй асуудлаа шийдмээр байна. Энэ өөрсдийнхээ асуудлыг ч юм уу нэг ингээд аймагийн асуудал ингээд багцлж орж ирээд бие биений юмаа шийдээд идмээргүй байна. Энэ Монгол бүхий хөгжил цаашаа явна. Бид нар үхэл үргэлдээд алга болно. Энэ үндэсний өв соёл чи үлдэн шүү. Хин юу хийсэн гэдгийг ч гэсэн үлдэн шүү. Тэгэхээр бид нар энэ дээр бүгдөө цуглдсан байгаа дээр зөв шийдвэр гаргаад зөв юм гаргамаар байна. Энэ өснөө олон залуучууд хохироод байна шүү дээ. Эдний асуудлыг яаж шийдэх юм бэ? Нүгэл ингээ хохироод байгаад ах юм уу? Яа, за ингээд энэ одоо хэдэн оны бичлэг лээ?
2021 он Санжаата Бавраг ингэж хэлж байжээ. За ингээд хараа дотор нь байдаг хүн шүү дээ. Бүхийгээ гал тоогоон дотор нэг гал тоогоо өсөлөрч байна. Бүхийгээ тоогоон дотор ингээд байдаг хүн Монгол Улсын авраг хүн. Тэгээ Санжаата Бавраг чинь 12 үл 13 давж лөө. Нэг Гиннес рекорд болдог жилд чинь төрүүлжсэн. Бас амар хүн шүү дээ. Тэгэд энэ допингийн эсрэг бол ингээд маш хүчтэй байр суурь илэрхийлдэг. Энэ саяхны пост байна. Энэ телевиз мэдээлсэн байна. Аврах Санжаатам би энэ жил задгалахгүй байхаа. Задгалах боломжтой залуу наснда 5-6 жил барилдахгүй өнгөрөөлөө. Үндэсний бүхэн спорт бол насны спорт байдаг. Тиймээс ахин барилдах худлаа хаа гэж Санжаатам Бавраг хэлсэн байна энэ жил. За энэ Санжаатам Бавраг Улаанбаалт орсон ярьсан 2 жилийн 2023 онд Санжаата Бавраг Улаанбаалт. Одоо энэ допингийг болвол нэг талаасаа шудраг өрсөлдөв. Нөгөө талаасаа бол одоо энэ өөрөө манай үндэсний өв уламжлалын эсрэг бий болж байгаа нэг хавтарч хөлж болчихлоо л да. Энэ допингийн маргаан гарахтаа бид нэр том юм алдаад байдаг жил бол. Ер нь зүгээр одоохондоо бол мэдэхгүй л дээ. Явандаа л үр дагавар нь. Муу юмны үр дагавар чинь тухайн үедээ л мэддэхгүй шүү дээ. Явандаа л мэддэж шүү дээ. Яг уу тухайн үедээ мэдгэж байгаа зүйлүүд нь байна шүү дээ. Одоо бүхэн энер хүнд шилэл та сайн байгаа гэж боддог. Монгол үндэсний бүхэн энер хүнд сайн байгаа Монгол үндэсний бүхэн холбоо за тэгээд бүхэн өргөөл одоо байнга дүүрэх хэлэвтэй. Тэгэхээр тааруу байгаагийн шалтгаануудын нэг том зүйл нь бол допинг. Мөн биз дээ тийм. Мөн шүү дээ одоо допинг юм уу допингтай холбоотой маргаан юм уу эсвэл маргааныг үүсгэж байгаа буюу тэр допингтай тэмцэж байгаа үйл ажиллагааны шудраг ус байдал. Энэ өөрөө манай үндэсний өв соёлд бас сөргөөр нөлөөлөд байна гэж. Тэ. Одоо тэгэхээр бол таны үслэг би ойлголоо. Одоо ингээд маш шударгаар зарладаг ингээ болчих юм бол та үнэхээр допинггүй хүмүүстэй үзье гэвэл та өөрөө өөртөө одоо байгаа организмаа шагнахад ер нь хэдэн төрөв байна танд. За нэг үл төрүүлж байгаа. Нэг үл төрүүлж байна. Таны чинь нөгөө дандаа олон даваатай барилдаанд төрүүлдэг болохоор 1024-т 500 арга шүү дээ. 500 2 юм биш үстэй. Хамаагүй шүү дээ. Ер нь бол яг үнэхээр допинггүй тийм үү? Барилдах юм бол одоо хамаалах шүү дээ. Тэгэх юм бол одоо бэлтгэлээ хийгээл. Би чинь яагаад барилдахгүй нөгөө дөрөнд ярьсан шүү дээ. 10 хэдэн жил ингээл инээд. Би чинь ихтэй болсоо өгөө. Эхнэр хүүхдтэйгээ уулзах авах бэлтгэл хийдэг байсан шүү дээ. Өглөө 5-6 цагт босоод тэгэл одоо манай том Монгол бараг тий ич бараг таарал дүүшх хүн гэж бэлтгэл хийдэг байсан байхгүй. Өдөрт 3 бэлтгэл хийн. Тэгээд бүхэл би ч бүхэл хүн 2 бэлтгэл хийж байгаа юм чинь хүнээс илүү гарахын тулд яг би 3 бэлтгэл хийн л гэдэг байсан. Өглөөний зарядгаа бараг бэлтгэл болгох гэсэн. Тэгэл одоо ер нь сайн барилцсан байл та ер нь бол. Харамсалтай. Сэтгэл зүй би махад тэгэл бүх юм ингээд яатсан. Ганцхан шудраг бус зүйлтэй тэмцээд байна л гэдэг. Санжаатан Бавраг Ганжид 2-ын байралтаа 2017 Ганжидын тохоо өрсөн байхад давуулж билээ. Бүхэн холбоо ажилдаа дүгнэлт хийж буй бизээ. За тэгээд энэ допингоос гадна Санжаатан Баврагаас Монголын үндэсний бүхэн холбооны шийдвэрүүдтэй их жоохон шийдвэрүүдийг бас хүлээн зөвшөөрдөг. Хүлээн зөвшөөрдөг гэж ер нь бол угсаа энэ хараа. Нэг асуудалтай нэг 17 онд нэг ийм юм болсон. Тэгээд нэг хөлийн цэцэн нэлөө нөгөө нэг хүнд нь давааг нь өгч исэн гэдэг нэг бас л тухайн үед бас бөөн шууганд болж исэн. Яанда. За тэгээд гүндүүгөө яриад Санжаатан Баврагын саяны барилдааны талаар. Авраг болсны дараа жил бол одоо 2017 оны наадам болон ихээр харамсалтай наадам болж өнгөрсөн. Одоо тийм ээ. Монгол бүхэд одоо бугшицсан байгаа нэг муухай зүйлүүдийн нэг нь бол одоо энэ шудраг бус шүүлтвэ шүү дээ тийм ээ. Нутаг орныхныгоо ингээд агуулгахад байдаг нэг тиймэрхүү байдал ажиглагддаг. Яг тэрэн дээр бол одоо 5-ын даваан та Ганжид гэж бүхтэй барилдсан. Одоо барилдсан барилдааны бичлэг бүх юм бол тодорхой ингээд харагдахад бол одоо гаргасан үр дүнгээс бол шал ондоо эсрэгээрээ тийм ээ. Ганжидын тохоо бол хамаагүй төрүүлээд хүрчихсэн. Тэгээд Сэрэтэр гарцгаан тэр хөлийн цэцээр одоо Төв аймгийнхан сууж исэн. Тэд нар нийлээд барилдааны шийдвэрийг гаргаад Ганжидыг начин болгоод явуулсан. Одоо дөнгөж авраг болчоод дараагийн жилийнхаа наадамд барилдаад 5-ын даваан тэгэл өөрдуулаад өртсөн. Ганжид ер нь танаас дараа нь нэрж уучлалт гуйсан уу? Ер нь та хоёр тэрнээс хойш дахиж барилдсан. Барилдаг. Яг барилдаан дээр таардаг л. Яг зорж үл уулзах. 2019 оны 11 сарын 21-нд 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 2019 оны 11 сарын 21-nd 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 2019 оны 11 sary 21-nd 2019 оны 11 sary 21-nd 2019
Тэгээ одоо нэг тим юм болчлоо гэдгийг одоо хин мэдж байгаа шүү дээ. Шудраг ус барилдаан боллоо. Тэгээ тэн дээр одоо та яг юу гэж бодож байна? Тухайн үед одоо бас л бэлтгэл дажгүй л байсан. Одоо 16 оны бэлтгэл бас нэг алдарчаагүй байсан. Монгол бүх маань одоо бас Монголынхаа ард түмний нүдэн дээр шудраг сайхан барилдаан явагддаг бол одоо бас сайхан л та тий. Тэгэхгүй тэгээд нэг хөсөг үлэг хүмүүс ингээд бүхийг нэг муухай харагдуулаад байгаа нь жоохон тийм харамсалтай байна надад бол. Нэг нутаг усныхан ч юм уу тий. Тэгээ олон хоорон шийддэг. Нэг эсвэл одоо үний юм ярьсан үнийг тэг одоо залхаан цайрлуулдаг. Энэ бол үндэсний бүхэн холбооны л одоо асуудал л ер нь бол хөлийн цэс засуул. За ингээд допинг асуудлаас гадна бас нэг тэр жилийн наадмаар ингээд нэг юм болж ирсэн юм байна. За тэгээд сүүлд энэ оны наадмаар Санжаата баа. Сайн барилдаараа. За сайхан наадж байна та. Сайхан наадж байна. Сайхан. За тэр таны үед одоо дивжээгээ санаж гин үү? Нэг сайхан зодглох юмсан да гэж ер нь бодол төрж гин үү? Ер нь бол барилддаг үтэл барилдгүй иргүүн ч гэсэн барилдах юмсан гэж наадмаар бүхчүүдийг гараад барилдахаар бодогддог баха гэж би боддог. Тэр дундаа барилддаг. Тэр дундаа бас Монгол бүхий хамгийн том цолтой норх. Тэгээ том норх аврах цолтой хүн барилдахгүй байна гэдэг бол одоо бас одоо юу гэдэг юм бэ? Би бол өөрөө яг сайн хэлж мэдэхгүй байна. Хүмүүс дүгнэх бах. Үнэхтэй байдгүй танд. Асар их төвчээр асар их сэтгэлийн одоо юу гэдэг те тийм л юм шаарддаг. Тэгээд наадамд өгөх болохоор том барилдаанд өгөх болохоор ойр дотны хүмүүс аав ээж ах トゥ хань ижлүүр хүүхдүүд дэмждэг хүмүүс нутгийнхан маань барилдаасай л гэж бүгдөө боддог. Тэгээд хүсдэг тэрийн ч би өөрөө ойлгодог. Тэгээд одоо миний л өөрийн гаргасан шийдвэр шүү дээ. Тэгээд одоо өөрийнхөө гаргасан шийдвэр гунж гутаад өрөөдөд ах юу бах вэ? Өөрөө л гаргасан юм чинь. Тэнд гой санагдав. Гадуурынхаар ингээд сайжсан нэг сайн аваргаа гэлдэж штэ. Сайхан штэ. Монголын ард түмэн бүхтэй хайртай. Тэр дундаа одоо сараа илүү хайрыг би бас мэдэрдэг юм болов уу гэж өөрөө ойлгодог. Санжаата бааратаа бол хүмүүс дуртай шүү, дуртай ялчих дуртай. Яг үнэхтэй юм аа тий эд үе ингээд өргөөнд 9-дөө төрүүлж өргөн Монголын наадамд төрүү булаалтав. Жил тойрон форма хадгалаад жигтгэн дээшээ зүтгээд барилдаад хавь савгүй савуулаад байдаггүй хаях хүнээ бол хайжил байдаг олон жил өндөр үүсгэл харуулж яваа ирчүүдийг овоо гайгүй ориг талтай гэж бийтгийдгээ. Харин сарын тэмдэг шиг ууй үхэн дээшээ зүтгэж харагддаг. Сайн юм уу гэхээр салгалж яваад савуулаад байдаг. Ардын өвсглийн ойгоор л азраг орон ороо юу гэлтэй аимштай болж гарч ирдэг. Аливаа дүлөөлж чадах ар өвөр танил тал нутгийн ахнар томтой таргалж турхан тамтаггүй амархан халим хүсн хар залуугаараа халтарчихсан хамаг биеэр нь яр ширгэн туурчихсан характер аашны хар яр нөхдүүдийг би бол хамгийн их хардас ирдэг дээ. Допингийн төрлийн хэрэглээнд мэргийн ардч бас миний энэ постнд ор санал бодлоо хуваалцсан эзээ гэдэг нэг бичсэн байна. За тэгээд энэ манай Монголын мань сайхан үндэсний өв соёлын бүх энийг яг хүмүүс залуучууд зарим залуучууд маань одоо ер нь бол ойлгож эхэлж байгаа. Ер нь бол хамгийн чухал зүйл нь гэх юм бол допингийнхаа асуудлыг яаж шийдэх юм бэ? Наадмын дараа ингээд хүмүүс гой баярлцсан ингээд аюу гой басныхын дараа ингээд хойноос нэг олон толгой юм яриад ингээд ах юм уу? Энийг яаж зөв зүйтэйгээр шийдэх вэ? Та бүхэн бас сонсдог гэвэл манай миний хэсгийн коммент дээр харамгүй үлдээгээрэй. Тэгээд Санжаата Бааваргын хувьд бол хайрын сайхан эд үе одоо ингээд эд үе төлөслөд ингээ өөрөө ингээд үнэн шударгаар барилдах, үнэн шударгаар энэ өв соёлоо тээж өвлүүлэх тийм хүслээр ингээ болж исэн. За тэгээд допингийн асуудалтай холбогдож исэн одоо нэр бүхий бөхчүүд, авраг арслангууд одоо энийг одоо нэг талд нь гаргахад бас өөрсдийн чинь ч гэсэн оролцоо олж чухал хаа ер нь бол тэгж бодож байна. Одоо цаг хугацаа бүхнийг харуулна. Тэгээ үнэхээр харамсалтай. Тэгээд хамгийн чухал зүйл нь хэм бол үндэсний бүхийн холбоотой холбооны санал шийдвэртэй бөхчүүд нь санал нийлэхгүй байна.
ард иргэдэн ч гэсэн хард сэрдэж байна. Энийг яаж зөв тийш нь болгох вэ? Бүгд энэ сайхан Монголын манд сайхан одоо өв соёлоогоо яаж гоо жил болгон бүүнөрөө баяр цэнгэлтэйгээр үзэж байх вэ? Тэгээд дээрэс нь бас ингээд зарим ингээд бөхчүүдийнхаа элдв бусаар янз бүрээр харааж доромжлох юм. Үгүй яг үнэндээ та нар оронд нь очиод нэг өдрийн бэлтгэлийн ч даахгүй. Тэгээд ер нь бол тийм шүү дээ. Тэгээд аюу ингээд олон хил амыг даван туулж ин хүмүүс ингэж явд юм байна даа л гэж ер нь би боддیں۔